Сайн байцгаана уу? Dota Talk-ийн 4 дахь дугаар байна. Энэхүү удаагийн дугаарын зочноор за TM ах буюу одоо Storm Iman гэдэг нэрээр нь танигдах хүн ирсэн байна. Сайн байцгаана. За мэдээж юуны төрөнд манай Dota Talk-ыг одоо нэвтрүүлгийн маань ерөнхий продакшнаар ISO Creatives ажиллаж байна. Та бүхэн мэргэжлийн хамт олонд чанарын өндөр түвшинд маркетингээ даатгамаар байвал ISO Creatives-ийг сонгоорой. За ингээд ярьсхандаа орё доо. За. Та нэг танилцуулчихгаа өөрийгөө хүмүүст. За. Намайг Төр мандах гэдэг. Тоглолтын нэр TM. Dota 2 тоглолдог болсноос хойш гадаад нэр хэрэгтэй болоо гэж одоо Storm гэдэг нэг өөртөө гэсэн. Storm Iman л гэж. Яг Iman гэдэг нь болохоор зөвхөн Mongolia гэсэн утга л да. За Dota 2 тоглолдог болсноос хойш хэр яг хоёлаа ингээд анхны Dota-гийнхаа их үеэс бодоод явахаар Dota 1-ээс эхэлсэн. Анх одоо ямар багт тоглож хин гэдэг хүмүүстэй. Анх юу нөгөө бас тэр үед онлайн лан гэж нэг хоёр хооддаг байсан. Яг лангийн жишээ нэг цөөхөн 4-5 хүн баг байдаг. Би болохоор дөнгөж сурж иржсэн болохоор нэг онлайны баг гэж бүрдүүлээд манай Rookies гэдэг нэртэй. Тухайн үед Huntsman, Mifree, Raider за мэргээ гэдэг нэг найз байсан. Тэгээ би тав ах бүрдчихсэн. Тэгээд тухайн лангийн багтаа өрсөлдөг гэсэн. Онлайнаар лангийн багт төрслөх гэхээр яа гэсэн үг лээ. Энэ болохоор нөгөө тэр үе чинь онлайн гэж үгүйсэн шүү дээ. Зүгээр лангийн баг гэдэг чинь болохоор өндөр түвшний л баг. Тэрийг тэгж хэлж байгаа гэсэн. Онлайн гэхээр нөгөө сурж байгаа багуудыг л ерөөхдөө эсвэл нөгөө дундаж баг гэдэг тэгж нэрлэдэг байсан. Тэр үед яг GG гээс өөр юм байгаагүй шүү дээ. Гаринагаас өөр юм байна. Тий. Тэгвэл яг тэрхүү багаасаа үргэлжлүүлээд анхны одоо лангийн баг нь ямар баг? Яг тэр үед сайн багууд бас байсан л та. За санахын ямарчсан Angel байсан, Game Arena гэж байсан. За Iron бол арай сүлд нь гарч ирж байсан. Тэгээ Underground гэдэг тэр үеийнхээ номер 1 баг нэ л. Яг би баг болгонд зүгээр тоглож үтсэн. Яг анх нэгдсэн баг маань Underground нэг гишүүнээр нь орж ирсэн. Шүүт тахтай гэсэн үг. Тэ шүүтингтэй яг шүүтингийн урал гарах юм аа. Яг өөрөлтөнд би өөрөө дуртай л байсан л та. Нөгөө хэдэн багтэн зүгээр хамт тоглож исэн. Яг нэг баг болж нэг явж байгааг. Тэгэд Underground багт ерөнхийдөө хэр хугацаа байжгаад дараагчих чинь болохоор Iron бидтэй. Iron. Iron би байгаагүй л дээ. Зүгээр яг тухайн үед Underground аврагын баг байжгаад дараачийн үеийн Iron гэх юм аа. Тэдрийг хожиж гарч ирээ. Тэгээ нэг 2 жил орчим ямар цаавар авч ирсэн. Тэгээд би яг тэр үед нь Underground орж ирсэн. Яг хожигдож явах үед нь. Тэр үед. Тийм тэгээд манайх ч яг Underground дээр бас хожигоо. Тэгээ манайх ботарж ирсэн гэх юм. Тэгээд тэгээд лоф гэж. Шүүтинг яаж ирсэн. Санал болоод хоёлаа одоо багасаа гарья. Тэгээд чи нэг хитэн хүн сонгоотгаа. Шинэ баг байгаал гээд. Тэгээд анх лоф гэдэг баг байгуулж ирсэн. Гişүүн гэвэл ер нь бол бит хоёр тэр Huntsman, Mifree гэсэн. Нөгөө манай хуучин баг гэсэн үгтэй зөвчрөгийн. Тэгээд яг 5 дахь гişүүн гэж байгааг ер нь. Нилээн удаа хугацаанд хагас жил ч юм уу 5 дахь гişүүн байгааг. Нөгөө тэмцээнд яг орвол нөгөө таарсан үнэл очдөг гэсэн. Таньдаг юм байсан. Тэгж явж байгаа л. Дараа нь яг 5 дахь гişүүн авч ирсэн. За ер нь тэгээд тэрнээс хойшоо л ингээд Dota 2 л орох гэдэг нь шүү дээ. Тэгээ одоо л мөн үү? Тэр чинь яг 9 онд л юм байна. 9 оны дундуур ч юм уу гэсэн. Тэгээд Dota 2 л бол 12 оны баг сүүлд тэгвэл болоогүй юм байна бас.
болоог бас нэлээд хэсэг доот нөөцөц. Тэр үед тэгвэл ер нь ингээд одоо бэлтгэл гэх юм уу? Тиймэрхүү юмнууд яаж хийдэг вэ та? Ландаж лих үү? Ландаж хийн тэгээд жижи дээр ер нь жижи дээр л юм туршдаг гэсэн юм дөө. Хэр болгоныг яаж тоглох вэ? Яаж өөрчлөх вэ? Тэгээд зөвхөн багийнхантай хослолт тоглолт гэсэн. Яг хийсэн юм би ингэж хийвэл яаж юм? Ингээл яаж юм гээл. Лам дээр тэгээд бас туршин бас. Одоо ингээд шүүд ах чинь мид явдаг байна штэ. Та тэгэхээр carry байсан гэсэн үг. Тэ. Голчлон тэгтээ ээлжилдэг. Мид carry ээлжил явчихна. Тэгээд 5 дахь хүн маань юу орж ирнэ? Жишээ нь 5 дахь хүн маань carry ч юм ороод ирвэл carry хийх чинь. Мид ороод ирэх юм бол мид явуулчихна. Офлайн ороод ирвэл офлайн явуулчихна. Бит хоёр бол зүгээр яг бүх төрөл төвөрчин. Манай free бол постой байсан. Хаанц постор байсан. Тухайд. Тийм байдаг гэж. Ингээд ихний чин багууд яваад Dota 1-ээр ерөнхийдөө бол гадагшаа тэмцээнд явжсэн. Миний өмнө нөгөөд явсан гэдээ ярьсан шүү дээ, тий. Аярмтай шүтэнг. Тэрний дараа 11 онд 10 онд болохоор ерөнхийдөө гадагшаа явах тийм боломж гараагүй. Тухайд уг нь ийд байсан. Тухайд нөгөө Меса гэж байсан. Тэр хүмүүс нь тэр жилдээ ягаад чи ямарчсан явуулж байгаагүй. Харин 11 онд ISF болж өөрчлөгдсөн байна. Тэгээд тэн дээр нарийн манай яг бүрэлдэхүүнээр нэг хүнээс солио явчихсан. 5 дахь гишүүнээр ариук. Бас юу юм байна. Тэр өөр юм болсон юм байна. Гишүүн сонгоход манай ариук байгаагүй юм байна. Лангийн нэг тухайн үеийн нэг 5 баг жил одоо шилдэг гэдэг дуудагддаг 5 багийг дуудаад ISF билөө энэ одоо шинээр нөгөө зохион байгуулалтын өөрчлөгдсөн. Тэгээд Монголын яг 5 шилдэг хүн гэж ямар хүн байдсан бэ? Та 5 баг бол ямар ч шилдэг баг юм байна. Тэгээд шууд санал асуулга гаргая гэсэн. Бүр. Ерөнхийдөө 5 багийн 25 хүн донд ерөөсөө 5 өнийг сонгоно гэж нэг тийм 3 организашн маашин 3 хүн дуудаад бид нар эрхийг авсан. Тэгтээ бид нар яг тэрийг явуулахгүй зүгээр л санал асуулга авч байгаа 5 хүнийг явуулна гэдэг. Тэгээд санал асуулга яваад эхлээд яг манай шүүдэн бит хоёрыг авъя гээд бит хоёр гарч ирээд тэгээд энэ дундаас ариука гарч ирээд тэгээд ариука болохоор мокаг санал болгоод мока гарч ирээд нэг хүн маань болохоор бас өөр багаас авахгүй болохгүй. Нэг хүнээс дэйтл нь 2 хүн гээ. Тэгээд өөр багаас геймероор тухайн геймероор гэж багаас. Тэндээс хин дөлөөг авчихсан. Дөлөө Келли. Дөлөө Келли Facebook. Тий. Одоо манай KD-сийн дүү. Тий. Бит тав сонгогдоод тэр анх Dota-гийн тэмцээнд 11 онд баг. Тэгж явчихсан. Тэгээд хаашаа явсан. Тэмцээний тухай жоохон ярил. Чакарта юм шиг санагдаж байна. Ямар зэн данайд. Тэрэн дээр бас шүүдэнгээ яриадсан зарим юм явжлаа баг. Нөгөө Бээжин мэжинд очиод жоохон фейлдж байгаа цаашаа ус дамжаа явжсэн гэдэг. Тэр. Тий, ямар ч сан тэгэж явж ирсэн. Очиод 4 зоотой байсан. Тэгээд зоо болгоноос 2 баг гарна тэгээд манайх ямарчсан зооноос 2-оор гарсан. Нэгээр одоо Филиппиний баг гарч ирсэн баг. Тэгээ 2-оор гараад ууг нь шүгийн 8-д үлдсэн. Тэгээ шүгийн 8-аас ууг нэг хожил шүгийн 4-д үлдэхтээрээ яг арай бараг одоо. Тэгтээ ер нь хангалттай өгцөө. Тэгээд 8-да сагцсан. Тий, тэгээ асагтаа. Одоо ер нь тэр үеийн ийм тэмцээний тоглолтуудаас яг үлдсэн ч юм уу үзийгээд хайгаад олол
юм байдгүй. Тухайн үед уг нь хадгалчихлээ санагч. Одоо үнэхээр яаснаа санахгүй. Яг бас би тэр тэмцээн дэр нэг харамссан юм багаар яагаад явж болоо юм бол яг бододсон чинь 5 carry явсан бэл. Одоо Арука тухайд carry гэсэн. Би бас carry мэд. Шүтэнч баг бас манай охтой carry мэднэсэн. Дөлөө болохоор тэр багийнхаа мэднэсэн. За Моукач баг бас л carry хийдэг. За офлайн тоглолдог тий. Тэгэхээр ингэ бододсон. Яагаад ингэ спорт гэж. Сони тий нэрээ. Яар тэр сонголт нь амар сонирн болсон. Ягаад гоо шилдэг баг энэ шилдэг 5 хүн гэх чинь нөгөө алддаг хитнүүн сонгогдно. Данаа нь батсан чинь нөгөө спортгүй л явцсан санагдсан. Тийм бай. Тэгээд тэр тэмцээнээсээ дуусгаад хурж ирээд тэгээд хурж одоо тухайд бас үнэхээр боломж маш бага байсан л та. Тэгшээ тэмцээнд ороо энэ дээр ихэд Монголоос онлайнаар пингэн зөрүүтэй тоглох боломж. пинг ер нь хэдтэй тоглох юм гэсэн. Жижиг жижилсэн юм чинь. Яг хоо нэг шүүтэнгийн үед пинг нэг хэсэг Аз руу гарцтай байсан. Тэгээ Азийнхтай одоо тэр яриадсан нөгөө ямаатай хинтэр. Хятадтай л Сингапур хэтэртэй тоглох болоод идэг гэсэн. Тэгээд дараа нь Монголын гарц холигдоод Европ болсон юм шиг байлаа. Тэрнээс хойш гадагшаа ер нь тоглох боломжтой болцсон. Жижигээр. Пингний лайг их өндөр байсан болохоо. Одоо бол нөгөө Европ руу тоглоход нэг 120-30 пингтэй байгаа шүү дээ. Тэр үед илүү өндөр байгаа юу? Тэр үед хамгийн бага даа. Тийм пинг бол. Тэгэхээр ер нь 200-ууд өгсөн пингэн дээр тоглодог гэсэн. Тэрний одоо ингээд секундээр хуваах юм бол одоо жишээлбэл их пингэн дээр тоглохоор нэг газар нь дарангуут 1 секундын дараа хөдөлж штэ. Тэр ер нь хэр хугацаа секундын дараа хөдлөх үү? Тэр үед тухайд нэг дарээр гэж байсан. Тийм. Европтой тоглодог. Европод тоглодог. Тэгэхэд нэг 270 мал 230 мөчөө. Тийм пингэн дээр Dota 1 штэ. Тэгэл ерөөхдөө скил авдаг л байсан. Дандаа нэг ганц хоёр хөлтэй carry офлайн ч юм уу. Тэгэл секундэд тооцоолол ялч ийшээ дарангуудгүй чинь. Нөгөө чишээ дарангууд нэлээд байж байгаа юм. Тэгэхээр нэг ялч нэг нэлээд урчлан тооцоолж ижил тоглодог. Би бороо санаад байна уу дарээр гэдэг чинь модны эрт байдаг. Тэгээд тэр нөгөө нэг Кани билүү нэг тиймэрхүү. Одоо Marvel банк гарч ирэхдээ нэг Кани Marvel гэж гарч ирдэг гэсэн. Тэр нэг тиймэрхүү тэр одоо клан гэж ярих уу? Гарена гараад тиймэрхүү клан. Ямар ч тийм дарээр гэдэг PC байсан. Калан байсан үг сайн санахгүй байна. Ямар ч Marvel байсан шүү дээ. Тийм. Тэгээд эрийг санаж байна. Тэгвэл мөн л юм байна л да. Тэгээд ингэж яваад дахиад Dota 1-ээрээ гадагшаа тэмцээнд орсон. Дахиад Dota 1-ээр нэг орох боломж байсан. Аваг нь маах тухайд гайв авраг нээлээ л да. Тэгээ яг ингээд орох гэсэн чинь нөгөө болсон тэмцээн маань дараа жил 12 онд нь Монголоос нэг айгүй олон баг 4 баг нэг авсан тэмцээн санаж байна. За яг сайн хэлж мэдээгүй. Dota 1-ээр 2 баг. Dota 2-оор 2 баг анх явж байсан. За 12 онд тэгэхээр чинь Dota ер нь Монголд орж ирээгүй байсан. Dota 2 бол орж ирээгүй байсан юм биш. Бид нар хүртэл аккаунт ч тоглож үзээч байсан хүмүүс аахгүй. Тэгээд нөгөө авч явж байгаа хүмүүс маань судлаад за Монголд хамгийн доктортой одоо хамгийн сайн баг энэ лаф юм байна. Тэгээ эднийхийг л Dota 2-оор оруулъя гээд тэгээ хүчээр ингээд тавьчих байгаа. Тэгээд бас нэг хальт ингээд Dota 2 тухай тоглож ичижсэн нэг хэдэн хүүхдүүдээс нь тэдрийг бас хүчээр Dota 2-оор оруулж байгаа. Тэгээд Dota 1-ээр болохоор тухай нөгөө Табава түүний нөхөд гэдэг нэг байсан. За Табагийн баг. Тэгээд за тэдний чинь Табамоос за нэг хоёр нөгөө нэр нь орж ирдэг. Тэгээд манай геймерээр явсан. Багаараа. Явсан санагч чинь тийм. Тэгээд тоон жил чинь Dota 1-ээр манай Табагийн баг 3 дугаар хэлээд медаль авч ирсэн. Манай
геймероор яалаа. Шогийн дөрөв дээр ч очижлоо нэг санагдаад. LGD-тэй тоглож байгаа. LGD тэгвэл нэлээ илэрхсэн. Аха. Тухайн Dota нэг LGD. Тэгээд яг төсөглөл гэж тохиоч гэжсэн. За тэгвэл тэр үеийнхээ бүр ингээд гоё юмнуудыг яг хэдүүлээ ингээд нарийн юмнуудыг яриад байна л да. Тэгэнгүүт хатан одоо жишээлбэл би ингээд таны өмнөөс өөрийгөө төсөөлөх юм бол Dota 1-ээр ингээд тэмцээн төрүүлчихэд явсан чинь Dota 2 тоглоод аккаунт ч байсан гэж штий. Тэгэл ингээд шинэ ертөнц рүү орж байгаа. Тэр үе одоо би жишээлбэл анх Dota 2 тоглосноо бодохоор баг ингээд 7 цаг тоглож гараад ирсэн чи баг толгой молгоо эргээд шал ондоо нөгөө дүрстэн ондоо болчоор ер нь шал ондоо болчиходсон шүү дээ. Тиймэрхүү мэдрэмжүүд одоо танд ер нь яаж толгороо тухай тэгээд анх тоглож үзэхэд яг хөө ингээд уг нь адилхан л санагдаж байгаа. Тэгтэл өөр тоглоом тоглоод байгаа чинь. Дөнгөж тоглож үзэж байгаа. Тэгэл очиод нэг хөөгчиг алуулаад. Тэгтээ тухайд амар байгаад орж ирсэн. Манай яг 16 мянга байсан баха. Тэрнээс манай зоонд миний санахын фанатик байгаа. Мошиг юм байгаа. Эсвэл фанатик өөрсдөө очиулаа. Ямар ч маад наав яасан. Тэгээд Германы Корогийн баг чинь тухайд Германы нэг нэртэй баг. Black нэртэй. Тэдний багтай нэг зоон. Тэгээ нөгөөг нь фанатик л байсан юм байна л да. Тэгээ нөгөө 3 амир багтай таарцсан дээрээс нь тоглож үзээгөө гэж хэлэх. Тэгээ тэр үедээ ер нь Dota 2 гэдэг юмыг хальт судалж модлаад ч юм уу эсвэл Navi гэж ийм байдаг байх энэ төр гэж мэдэх үү. Дэнди мэндийтэй тоглож ийн гэсэн үг шүү дээ. Тий. Үзчихсэн. Үзчихсэн. Тэгээ мэдээж тийг нь үзээд яг нөгөө аккаунт авах болохоор тоглож үзэв. Яг ингээ мэдээг нь уншаад тухайд байгаа шууган штэ. Тийм штэ. Тэгээд $50 тэмцэн ингээд Dota 2 дээр мэдээ гараад байгаа. Ингээл бүгд л үзэж байгаа юм чинь. Тэгээ би яриач тэр тэмцээнд орно гэж бодоагүй. Тэгсэн чинь тэгж таарад. Яг би гойсон л таас нөгөө явж байгаа юмнаас. Би Dota 2 үнэхэр чадахгүй. Манай бүгд чадахгүй. Dota 1-ээр оруулаад өгөөч гэхгүй жийсэн. Тэгээ ямар ч нэмэр байгаагүй. Dota 2-аар л орсон. Тэгэл ер нь хурж ирээл Dota 2 руу шилжсэн. Тэгээ хурж ирээд хэсэг тоглоог юм аа. Тэгээд за санах юм аа. Манай Андергийн тоглолт гэсэн Жила гэдэг хүн байт. Бид нарт та нар одоо тоглоо Dota 1 очирцсан. Гэт тооч нөө кийгээр худалдаж авдаг гэсэн санагч байна. Хүн болгонд кий өгөөд худалдаж авч өгчээсэн. Тэгээ 13 он хүртэл кейтэй гэсэн баха. Тийм тэгэхээр 12 оны сүүл байсан бах миний санах. Тэгээ бүгд кий аваад эсвэл 13 оны их юм байсан уу. Тэгээд Dota 2 руу орчихсон. Тэгээ ороо нэг сар 2 тоглолоо ойлгож эхэлж байгаа юм чи. За ер нь гоё тоглоом байна гэдэг. Тэгээд орж ирсэн санагч. За одоо ер нь нөгөө нэг ингэж явж байгаа л 10 Монголцын анх үүссэн огноо таал Dota донд нь байсан шүү дээ. Тий. Тэнгуут Монголц ер нь хэдэн онд үүсв? Dota 2-ын эхний багч нь Монголц байсан уу? Тийм тийм дээ. Бараг л Монголц юм байна. Тэр үеийн Монголцыг одоо бид нар ер нь Dota-ч гэлтгүү, Counter-ч гэлтгүү ер нь e-sport сонирхдаг хүмүүс Монгол гэж одоо бүгд мэддэг болчиход байгаа байхгүй. Тэнгуүч яг Монгол анх ямар хүмүүстэй байсан, ямар тоглоомоор үүссэн, ер нь яаж тэр лого гарч ирсэн юм уу те. Тиймэрхүү юмнуудыг нэг сайн мэдэхгүй байгаа гэдэг. Тухайд манайх яг лов гэдэг үргэлжлээ явж исэн. Тэгэхэд нэг манайхыг нэг ивент итгэе нэг уулзъя гэдэг нэг хүн ингээд дуудаж исэн. Тэгээд тэр үе нөгөө төвшөө гэдэг спонсор гэх юм уу? Тэрхүү анх уулзаа ингээд Dota 2-ийн мэдээ гарлаа. $100 шагналын тэмцээн. Нөгөө TI болт юм байна. Тэгээд дэмжиа гэдэг чинь. Тэгээд яг тухайд яг нэрээ сонгоогүй байсан. Тэгээ явж байгаа хүнээ бүрэлдэхүүнээр болоод. Арука Моко 2 3-р угаасаа тэр үед хамт тоглолдог гэсэн. Тэгээд нэмэх 2 үнэ. Нэг нь Санкэг явж ирсэн. Нэг нь Санкэг бид тэр чин Ханц. Ханц орч. Тэгээ бид анх
тэр хүнтэй баг болж очиод тэгээ Монголз гэдэг нэр. Тэгээ манай нөгөө спонсор нэг ийм нэр байл яаж нэхэр. Таггүй нэр анаа болохоор байна. Тэгээ анх үсчихсэн. Тэр үед лого нь бас одооных шиг байсан юм. Тухайн үед логогоо бас ийм арай гаргаагүй ч илүү. Нэлээд байж гаргасан санагдчих. Хагас жилийн дараа ч илүү. Зүгээр миний тэр нэрээрээ яваад нөгөө Монголтой тэмцээн зөндөө зохиогдсон шүү дээ. Тэрэн дээр нөгөө байн гараад төрүүлцдэг болохоор зөвхөн манайх логотой болъё. Ингээд тэгээ. Ингээд тийм логоны тэмцээн зохиогдсон. Одоо дизайнерын дунд гэх юм аа. Тэгээ энэ Монгол цагийн логотой болох гэсэн юм аа. Гэт. Тийш нөгөө нээлттэй хүн болгонд нээлттэй ингээд лого хийгээд өгөө чадлууд нь ингээд тэр үедээ бас 500,000 төгрөг байсан. Тэр үеийн 500,000 ч амар мөнгө байсан ш тий. Тий. Бид нар чи ингээд тэр үед ер нь ланддаг хүмүүсийг би ингээд хойноос наарж мараа зогсохоор цагын дээрээ тавьд ланддаг байсан үг ихгүй тий. Тэр хэвцээ ланддаг. Тухайн 500,000 ер нь сайн мөнгө гэсэн. Тэгээд ер нь анхны логотой болж. Тэгээ анхны тэр лого. Тэгээ яг жоохон автыг тэгээд нэг жоохон өөрчилсөн. Тэрнээс ер нь анхнаасаа л ийм их байсан. Тий. Тий. Тэгвэл одоо ингээд та хэд ингээд дараагийн тэмцээнүүдэд орох юм руугаа орохоос өмнө эхлээд Монголц гэдэг ингээд баг анх үүслээ. Тэгээд та таваас гадна хойно нэг л хүн байсан юм байна тий. Тэгэл энэ зургуулаа. Бас яг 6 дахь гишүүн гэж нэг хөөнд байсан. Нөгөө Умба гэдэг нэг хүн байсан манай. Яг тэр хүн гэхдээ тоглолтын дээр сууж тоглохгүй бус юм дээр нь туслаа очдөг гэсэн. Тэгээд ард маань тэр нэг хүн төвшөө гэдэг нэг хүн ямар ч заах ингээд нийл явчихсан. Би одоо ингээд шоун сонсохоор бид тэр үеийг мэдгүй болохоор төвшөө ах одоо жишээлбэл монголчууд одоо ингээд монголцыг гадагшаа анхны ингээд бүүт мүттэй болох гол ингээд баахан юм болж исэн гэл тэр үед нь та байж исэн үү? Тийм байсан тий. Гэтэ яг анхны бүүт рүү явахт нь бол байгаагүй. Нөгөө нэг гадагшаа. Тий. Би яг тэрний яг өмнөхөн болсон. Тэгээд би бас бүүтгийн тэр үед угсаа хавархан байсан шүү дээ. Бүүтгиймд бас тоглож үзээг. Тухайд бол тэгэл сайн гээд дуудагдсан хүн л бол ганц хоёр биш ч юм уу. Эдсэнтэй нэрж байгаа л нэг тоглох маягийн. Тэрнээс ер нь бүүтгийм гэж байгаагүй л дээ. Тэгвэл Монгол цаатаа ер нь 2013 онд байгуулагдсан гэсэн үг үү? 13 онд байгуулагдаад та хэд ингээд баг болоод явхад хаана бэлдэх үү? Бэлтгэлээ. Тухайд эхэндээ нөгөө бид чинь лоф яваа гэж өгдөг лоф гэвсээ тэндээ тоглолдог гэсэн. Тэгээд хаяа VIP-д суучна. Эсвэл байх өдрийн цагаар ч юм уу VIP-д суучна. Тэгээ бос цагаар нь ч юм уу доо зүгээр PC-д зааландаа суугаад тоглолцдог гэсэн. Тэгээ яг тухайн бас нэг таарах юм байсан. Пинг аяга өндөр дээр тоглолдог гэсэн. Одоо ингэнгүүт ер нь таныг бол ер нь бас лофод нэлээ одоо байснаар хүмүүс мэдчихэж байгаа шүү дээ. Тэгвэл одоо ингээд дараагийн асуулт үүсэж байгаа байхгүй юу? Одоо лоф гэдэг нэлээ олон салбартай. Тэгээд хэсэг болол мэдээж толгой PC яг PC газруудын хувьд бол толгой нээсэн газар анхны лофт нь байна гэсэн үг үү? Анхны лоф нь ер нь хаана байсан юм? Анхны лоф нь одоо хорооллын Зоос банк гэж хуучнаар байсан. Тэрийг мэдэх үү? Мэдгүй. Москва рестораны эсрэг хэлдэг гэсэн. Нэг 3 давхарт анх тийм анхны Зоос гэдэг PC. Тэр хоёр нэргөө зүгээр Зоос банкны PC гэдэг дуудчихдаг. Тийм PC нэгдэжсэн. Тэгээ тохойд бас шүүдэнгтэй салаад өөр баг үрдүүлэгч хийсэн. Тэгээд тэр PC-ний эз намайг дуудаад ингээд яг сураг сонссон. Тэр үед яг сонио бас хэлж ирсэн юм байлээ. Энэ темийг авчаач ингээд ирээдүйдээ ингээд болчихно гэдэг. Тэгээд тухайд манай тэр лафын эзэн дуудаад би бас ингээд та нарыг дэмжигсэн ба. Бас маахаас нэгдэд удаагүй байгаа. Тэгээ мааг бол очигээд тэгээд яг анх мифри шүтэн хаанц бид дөрөв. Тэгээд сонио бит таваа хараад. Тэгээд
тухайн Орсын үеэс хойш алгацлагүй голын тэмцээнд дөрүүлээд тэгээд нөгөө маань PC-ний эзэн нөгөө жоохон урамшаад ер нь PC багийнхаа нарыг нэрлэнэ гэдэг. Тэгээд тэрнээс хойш лоф гэдэг нэртэй байсан. Ямар гоё тий. Тийм нэг тийм төвхтэй. Өнөөдөр ууг нь хоёулаа ирэх гэж байгаа чадсангүй тий. Хансмын ах хандсангүй. Хансмаа эсвэл сонио ах бүр яг өнөөдөр нисчих шиг боллоо. Өчигдөр окей гэж ярьж байгаа. Ер нь бол одоо ер нь яг тэр үед тоглож исэн хүмүүс нь одоо ингээд доотхоо тоглож байгаа болоо. Одоо ер нь барыг тоглож харагдахгүй байх шиг шүү дээ. Хайдараа бидний үе чин дээр хаяад л ранк тараал. Нэг уулзаж хоорондоо нэг ганц нэг ландуулаад тал. Ер нь тэгээ болцооч шүү дээ бүгд. Одоо үзэгч хийгээл. Харин тийм. Одоо ингээд яг үзэгчдийн бас санал байгаа даахгүй. Би бас ингээд ер нь комментод уншихаар үзэгчдийн саналаар та байгаад байгаа. Тэгэнгүүтээ сонио ахыг бас нэлээх битсэн байсан. Тэгээ мэдээж хамгийн их бас хүмүүс харахыг хүсэж байгаа. Сүүлийн үед ч гэсэн нэлээ идэвхтэй байснаар нь Харука ахыг аягүй хүсэж байгаа. Тэгээ Харука ах болохоор гадаад байгаа. Тэгээ бас хурж ирж амжихгүй болчоод одоо боломжтой сонголтуудаас нэг 2 хүн байсан. Тэгээд ирч чадсангүй. Тэгээд дараагийн удаа юу ч гэсэн бас ирэх юм бол та цогтой хоёр нь оролцсон ч бас болох юм шүү те. Дараа нь болно бол яг тухайн үед бас хамт байсан тоглож удаа шүү дээ. Гэхдээ бас яг би нөгөө нэг яг тэр үед нь юу болж исэн гоё юм мэдэхгүй та ч гэсэн бас удацсан болохоор зарим нь бас надад байж магадгүй. Зарим нь бас. За ингээд Монгол руу ороод Монголд та тэгэхээр одоо 2013 оноос хойш 2015 он хүртэл байсан юм байна. Та 15 оны бараг сүүл хүртэл. Тэгээ яг явахынхаа өмнө болж исэн да. Яг би бас жоохон итгээгүй. Яг явчихна гэдэгт. Яг тухайд би бас каринаас болохоор бас тэр ихтэй хүн байсан л. Тэгээ нөгөө 13 оноос хойш 15 оны яг 12 сард бид нар явж ирсэн. Тэгээ тэр хүртэл би хажууд нь зөндөө дагаж байсан. Boot camp гэдэг зөндөө асууж ирсэн. Тэгээ тэр хүртэл ороогүй болохоор би бас итгээгүй. За ер нь болсон дээр байна да. Тэгээ нэг болоо 2-3 сарын дараа тэрий тарин гинт явсан. Тухайдаас Go их нэг counter гэж бас мэддэг гэсэн. Тэгээ бас Go гараад ирсэн байсан. Бас Монгол 5 хүн Go-оор хамт авсан. Тэгээд Dota-гийн 5 гэхээр нэг 10 ямарч явжлаа. Одоо тэр болтол 13-аас 15 оны хооронд монголзын үзүүлсэн за яг дотоод амжилт бол мэдээж маш олон л байгаа. Гадагшаа явсан тэмцээнүүд гэхээр бас юу вэ? Одоо тэр үед бол WSG чинь WCG мэжээ гэдээ гараад ирсэн байгаа юу. Тэгээд ISF байнга бас цогцолдсон. Тийм WCG чинь ISF болцсон байсан. Дараа нь тэр Месsen шинжлэхтэйд бас одоо ер нь Месsen байнга бас тэмцээн зохиод байгаа шүү дээ. Яг шинжлэгдэг байхдаа бол Месsen бол ер нь болцсон байсан. Тухайд ISF бол нэг 2 удаа 14 15 онд 2 удаа явсан. 13 онд тэмцээнд ороогүй юм шиг байна. Зүгээр дандаа онлайнаар айлуулах боломжоор орчдөг. Тэгээл тоглож ирсэн байна. За тэгвэл 14 15 онд явсан ISF хаана болсон? Тэгвэл тэг ямар багуудтай байсан? Тэр үеийнхээ гоё мэдрэмжүүдээс. ISF-ийн 14 оных нь Азийн аврах болж ирсэн. Тэр чинь бас 2 болт юм байна. World Championship гэдэг. Тэгээ Азийн авар гэдэгт нь манайх ороод тухайд Филиппинууд бас ер нь нэлээд сайжирч эхэлж ирсэн. Тэгээд MVP Phoenix гэдэг нэг тийш нөгөө нэг амар спонсортай тий тэнгуүтэй нутагтаа шууд $500,000 жилөө бүх томчуудыг өрөөд MVP Phoenix-тэй бүгд ингэ тоглолоо. Тэгээ тийм тэмцээн зохиогоод тэгээ MVP Phoenix дараа нэг тэмцээнд төрүүлээд хүчтэйгээр орж ирчихсэн. Тэгээ Филиппин сайнууд тэгээ одоо Азууд бүгд байсан дөө. Одоо ч Азууд нэлээд сайжирсан шүү. Тухайн үед л Аз Европ
хоёр арай л өөр төвшөнтэйсэн л та. Европ арай бардггүй. Тэгэхэд ямар ч манах ороод зоондоо MVP финагс 2 Филиппин багтаад орж ирсэн. Тухайн тимсийг иж явж ирсэн баг. Тухайн тэгээд бэлтгэл сайн байсан. Хувийн бэлтгэл аягүй сайн байсан. Нэг хэсэг бид чинь тухайн нөгөө ранк тоглоод бүгд нөгөө ранкыгаа нэлээд өгөр. Тийм. Эхний авд марж хэвчдэг. Сангима нэг хэсэг баг 1 2 3 мөр өгчээсэн шүү дээ. Тэгээ ранк бол нэлээд толцсон хүмүүс байсан. Яг очиод ингээд харахад бол хүмүүс бидрээс жахан гайхажсэн нөгөө. Харж байгаа хүмүүс амар өндөр ангитай хүмүүс аваад ирсэн. Тэгээд тоглосон эхнийг MVP финагс таарсан. Шууд. Хацгүй ч юм уу, юу ч. Ер нь хэл зөрүүтэй санагдчихсан. Тэр үедээ. Тухайн гэж бидэндээ би бол хамгийн сайнтай л тоглолт. Нэг өөрийгөө сорж измээр. Яг юм даваа тал нь хүнээс айдаг. Нөгөө сандрал байхгүй. Тэгээд тэднийхтэй дарчин гот нь ямар гоё шууд тоглож, шууд очиж гэх. Тэг яг эхнийг амьдрал үзсэн. Яг нөгөө carry лейн дээр амар амьдрал үзсэн. Тухайд 3-3-1 гэж явсан. Айлан 3 өдөөс ирээд тэгээ манай 3 дээр 1-1 явсан. Ер нь бол лейний солилцсон биш тэр үеийг хараад. Тий. Уг нь бол би фри фармлах хэвээр. Тийм. Лейн нэг тэгсэн чинь айл өдөс 3 өрөөд тарсан. Яг эхнээс наалаад ноч хил гэж бодсон юм шиг. Тэгээ тухайн лейн дээр хариу ганц битгаар байсан юм аа. Нэг 2 ман спорт. Тэгээд тухайн лейн дээр нэлээ алан болсон. Эхний ард маа. Зүгээр аюу хөгж алцаад. Тэгээд л яг коридор жоохон задраа. Айл жоохон илэрхийд. Тэгээд санах нэг манайх 30 минут левел 3 дээр зогссон байгаа. Нэг гарч баруулж чадахгүй. Тэгээ нэг 37-8-аас нэг манайхаа бас оруулахгүй хамгаалсаар нэг дэн дээр нэг 3-ыг налаад. Тэгээ голоор орж иртэн дахиад нэг бас 3-ыг налчлаа. Тэгээд яг нэг карри өгчсөн. Тэгээд эднийх нэг очиад. Тэгс нэг тэр тэнцэндрээд нэлээд нэг байт юм аа. Тэгээ ер нь групп нь зооны тоглолтоор боо нэг гэсэн. Тэгээд хаяад хожицсан. Тий нөгөө 4 багтай заа. Тэгээд нөгөө 2 баг нэг 2 Филиппин баг гэсэн. Тэгээ очсон ууг нь. Тэгээд дараагийн 2 Филиппин баг дээр харин жоохон онцгой очигдсан. Тэгээ очигчаад тэгсэн чинь MVP гэсэн нэг очигдоод бас. Нөгөө 3 очиод нэгээр гарчиж байгаа. Тэгсэн чинь нөгөө за тэр баг нь дахиад нэг баг гарах штайсэн чинь манай 2 багийн оноо тэмцсэн юм аа. Тэгээд минут тоолно гэлөө. Минут тоосон чинь айл нь манайх айгүй хурдан жижигээ зарлцсан байхгүй. Дараа нь жоохон ажигдаад. Тэгсэн чинь айл нь жоохон хамгаалаадсэн. Тэгж байгаа ажигдсан чинь минут тоолно ч гэнэ тийм дөрөм яриад тэгээ манайх хурдан ажигдсанаар хасагдсан байхгүй. Тэгээд тэр тэмцэн жоохон алдцгүй. Тэгээ яг тэмцэн үзлээлтэй. Тэгээ MVP Phoenix-ыг баахаг байхгүй л хэлээ. Тэгээ дөрүүлсэн тэднийх. Тэгээд нэлээд харамсчихсэн. Дараагийн тоглолтын дээр уг нь хожицсан л тоглолтын дээр хожигдсан л. Тэгээ ах тэр тэмцэн тэгээд дууссан. Тэр нь хаана зохиогдох вэ? Тэр чинь Филиппин официал юм болоо. Тэгж санагдаад. Тэрний дараагийнх жил нь хаана зохиогдсон? Дараагийн жилд яасан юм аа? Хүн нэрээ солигдсон. Тэр тэмцээнээс хойш ч лөө бас нөгөө спортоо хэсэг салсан болоо. Тэгээд юу байхгүй. Нөгөө тэмцээн маань дахиж явуулах сураг гараад. Тэгээ манай уугийнхан житгэхгүй болцсон нөгөө орох тэмцээн байхгүй. Монголдоо бол яг зөндөө болно. Тэгээ тэр нь угаасаа Монголын тоглолтууд муу санагдаад нэг тоодогч байсан. Тэгээд нөгөө нэг тэмцээнд явуулдаг хүмүүс нь одоо ISF World Championship болох гэж байна. Тэгээд танах ингээ орооч гэдэг.
Тэгээд тухайн үед хоёр хүнээ солиод орж ирсэн. Ханц Мок хоёрын оронд Таба Жид хоёрыг аваад. Тэгээд бид тав маха Монгол цэцэг нэрээр бол явсан. Тэгээд тухайн өөр нэг хүнээр спонсор болж байгаа нөгөө зардлаа. Тэгээд тэр тэмцээнд явчихсан. Яг арай том тэмцээн болсон. Том баг очижсэн. Яг тэн дээр нэг сарын өмнө л мэдсэн баг. Тэгээд сар бэлтгэлээгээд явсан бид та. Ямар багтай. Тоглосон хэдэн байгаа л сайн санаж байна. Тухайн үед бол TI-ийн дараа болсон тэр чинь 9 сар 7 сар 7 тэр тэмцээ. TI аврагс Нэби баг ирсэн. Тэгээд Виха Жиракс тэр юутэй нөгөө Трикс Эмриксийн нөгөө хуучин фанат маягийн тэр баг ирсэн. За Орсын нэг сайн нөхдүүд байсан юм аа. Арайч Virtus Pro баг биш. Тэдэртэй ер нь нөхцөлчдөг нэг доотлих нь Hellraiser шиж гэлээ. Тэр баг өөр нэг 2 3 ер нь харж байсан хүмүүс. Сайн гэж боддог гэсэн хүмүүс л тэд нар ч нэг уус усаар ордог гэсэн шүү дээ. Нөө ISF гэдэг утгаараа. Тэгээд заавал нэг улсын хэрнэ. Тэгэхээр зарим баг нэг багаараа биш гэсэн үг. Тэгж ирж ирсэн. Тэр групптэй одоо ингээд 6 багтай байна. Хэдэд доор. Хэдэн багийн дараачихтаа шалгарах. За бас санахын 16 баг л орж ирсэн санагдаж байна. Тэгээд зоондоо 4 багтай. Манай зоонд Египтийн баг байсан. Тэгээ Нэби орж ирсэн хятадаас. Тэгээд фанатик нөгөө Виха Жиракс тэр үед авч ирсэн. Яг ч яах ихэндээ айсан л та. Ягаад хамгийн шонгохтой. Нэг зам орчоо гэдэг. Имбич та тэр жилдээ яг төрүүлсэн байсан жил юм шүү дээ. Тийм төрүүлээд нэг 2 сарын дараа л ирсэн. Гэх юм уу тэр тэмцээнд. Тэгээд эхнийг Нэбитэд шууд тарсан. Бас л нөгөө өмнөх Нэбитэд таардаг шиг. Тэгээд Нэбид бол мэлээ алгас үнэхээр аваргаад тий аваргаад яхаа тоглож үзэхдээ гоё лээсэн л та. За би яг дараагийн тоглолтын дээр тааруулъя. Болчхоор л юм байна гэж яг дотроо тэр үедээ бодчихлээ. Тэгээд дараагийн тоглолт Египтэд таарлаа. Тэдрийг жоох муу байсан. Одоо үед зарим тоглолтог л хүмүүс юм бэл. Тэгээд тухайн үед муу байсан. Манайх жоох илүүрхэл дууссан. Тэгээд дараагийн хамгийн чухал тоглолцсон л да хожил хажигдуулаас гэдэг. Тэрэндээ нөгөө одоогийн нөгөө TI авраг Жиракс ороод ирж байгаа. Хоёрт орж ирсэн Виха орж ирж байгаа. Фанатикийн Трикси ороод ирж байгаа. Нөгөө хоёр нь бас мэднэ. Нэр нь л орж ирэхгүй. Бас нэг багийн гараад. Тэгээд тэдэртэй тоглоод тэр бичлэгийг бол санаж YouTube-д. Тийм үү. Тий. Манайх баг Монголд биш 2015 гэдэг нэрээр чи явцсан ч байлоо. Зайл нэг нэрээр нь явсан. Тэгээд ер нь бол Милийн анмаар үзсэн шүү. Кордоч үзсэн. Дандерч үзсэн. Тэгээд нэг маах их үедээ илүүрхэж байгаа жоохон айл комбек хийж явж байгаа. Тэгээ бид нар баг дотроос жоохон хэрүүл өсөө. За. Нөгөө илүү эсэмчиж байгаа гэсэн. Тэгэл манай нөгөө Таба ариг хайснаа гэдэг хэрэлдээл. Тэгэхээр би хэллээ. Та нар одоо ийм юм дээр хэлдэг. Яах гэдэг богоосоо л очиж штэ. Над итэг мутэг. Тэгээд нэг эсмөх тараад. За болно даа гэл. Тэгээд нэг дайн дээр айлын рушон дээр нь очиж байлдаж нэг дийлж. Рушоныг аваад. Тэгээд дахиж нэг дайн дээр нэг анхтайгаар нэг байлтлаа. Тэгээ нэг илүү аваа. Тэгээ манайх тэрнээс хойш дайн дээр нэг хэд дийлэл очицээ. Тэгэл бөөн хоёр болол цохиол зооноосаа гарчлаа гээл. Тэгсэн чи Виха урж ирээд Виха Снэкийг амар сайн таньд юм лээ. Снэк өндөр рэнгтэй. Намайг ч таньдаг.
Тэнгүүтээ битэртэй авгаар ирээд танах үнэхээр сайн байлаа. Аа. Амжилт хүсье гэд. Тэгээ бид нар бөөн баярлалаа. Цаашаа нэг хэсгийг одоо харж байгаа одоо шүүгч юм уу? Аа. Бидний хэсгийг харж шүүгч. За танах хоёроор харлаа. Нэг би нэг харлаа гэв. Тэгээ бид нар бөөн баярлалаа. Гарч тоглолт Монголтой ярилцаад суудсан чинь үеийнхаа гинтгүү гэдэрсэн. Аа. Гүйж ирэхгүй. Юу болоод байна? Би ойлгохгүй байна. Танах үг нь гарцсан шүү дээ. Тэгсэн чинь манайхыг харлаа гэж яриад байна гэд. Аа. Тэгээд манай нөгөө JD маань юу бол за би очивол зээгээд очиод зооноос ингээ манайх хоёроор гарсан үнэн мэстэй гэсэн чинь үгүй танах хасагдсан гэд нэг том шөгч нь. Аа. Финландын шөгч гэлөө. Dota 2-ын том шөгчээр нөгөө тэмцээн эхлэхийн өмнө тэгдсэн аахгүй. Янз бүрийн юм гарвал Dota 2-ын том шөгчээр энэ шөгч нэгаа тэгээд та хэсэг болгоны янз бүрийн шөгч мөгч гэж байгаа гэдгсэн чинь. Яг тоглолт тусна дээр асуусан байна л да тэр шөгч. За манай гарсан биз дээ гэсэн чинь үгүй танаа гожигдсан танаа гасагдсан гэсэн. Яаж? Юу болж байгаа ямар их тасагдж байгаа гэдгсэн чинь. Нөгөө нэг Египт гэдэг улс муу мэдхгүй Монгол гэж бүр сонсож байгаагүй. Тэгсэн чинь нэг сонио улс одоо гарч ирээд тэднийг хожиж байгаа байхгүй. Тэгсэн чинь тийм бол байхгүй наад байгаа шүү таас. Гэл тэгээ юу бол яагаад ингэж байгаа юм гэж гэсэн чинь. Тухайн үе 5хан тоглогч явсан. Тэгээ нөгөө ISF-ийн хүмүүс яваагүй. Тэгээд очоод уулзсан яаж байгаа яагаад ийм болж байгаа гэсэн чинь. Тоглогчтой бол бид нар хэцэхгүй. Тэр цаана холбооныхаа хүмүүс хүнээ дуудаад тэр гээд. Анхнаасаа бид нар тавуул явсныг тэд нар мэдчихэл байгаа. Тэр янз бүрийн хариуцж байгаа нэг ч хүн байхгүй. Тоглогчтой бол юм ярихгүй цаашаа. Тэгэл би юм ярьж чадахгүй тэгэл. Тэ. Яач тэнтэй юм яриад авч хэлдэг. Ямар тийм нэг тий. Тэ. Тэгээ тийм л нэг арын хаалгаар хасагдана гэж байдаг юм бэл. Яа. Юу хүсэсэж шүү. Тэгэхээр ер нь ингээд бодохоор тэр үед ISF бас нэлээд чухал тэмцээн байж. Тэгээ том тэмцээн байж. Том тухайн юусаа $500,000 шагналтай бараг болсон баг. Тэгээд саяхан би тоглохоор ирснээс хойш энэ Арука хааслаа анзах ретрийн интерес нэг ISF-т зүгээр тавуулаа нийлээ орсон Монголоос. Тэгээ нөгөө MVP финалистаас аврагын талаа тараад хожил ирэхээ авах ISF The World Championship. Тэр ирэхээ аваад тэгээ хожицсан аахгүй. Тэгээд за намайг коучер аваачаа гэж зургуул авчаа гэдэг. За тэр ч одоо 18 онд. Тэр явцаа явхад ISF бүх юм нөөцлөгдсөн. Очсон чинь тоглогч болгонд 300 онд л хятадд олжсэн. Хятадын Чонжинг хотод 19 онд тэр явцаа. Тэгэл өхөн болгонд тоглогч болгонд зүгээр 300 яа. Яаж байгаа энэ ийм тэмцээн гэж байд юм уу гэсэн чинь өмнөх жилүүд маш том алдаанууд ашиг гарсан байлээ. Энэ удаагийн ISF-ийн одоо зохион байгуулалт бол маш өөр шүү. Одоо дахиж алдаа байхгүй гэж ярьж байна. Тэгэхээр бодвол тиймэрхүү хор нэлээд гарсан. Нэлээд гарсан юм байна. Тэгээ чинь манайх амт жишээ нь болчиход байгаа байхгүй. Тэгэл би тэгж бодсон. Тэгэл ер нь тэр тэмцээнийг дуусгаад та болцсон уу? Тэрийг дуусгаад бас амар харамсан л да. Бид нар тухайн үед онлайнаар бас тийм боломж олдохгүй. Онлайнаар тоглоод. Тэгээ жилдээ нэг ганц юм хоёр л явах шанс гарч ирнэ. Тэгээ тэр шансандаа тэгээд өөртөөсөө болоогүй хасагдчихараас амар урамгүй болсон. Тэгээд ер нь жоох юм тоглох болсон да хэсэг. Нэг хэсэг юу хэлсэн. Нөгөө гадаад руу бэлтгэл нөгөө бүүтэр явуулна гэд ярьж ирсэн хэсэг тэрэг үлээс. Тэгэл
тэр маань ч ер нь нэлээд удаад за ер нь тоглох байлээ доо. Тэгэл тиймэрхүү л бодол орж ирсэн дээ. Яа. За тэмцээний тухайд ерөнхий иймэрхүү байд юм байж. Тэгвэл та одоо ингээд өмнөх одоо ингээд тоглож исэн үеэсээ тий эсвэл их үеэсээ төгсгөл үе хүртлээ тэр үеийн яг одоо жишээлбэл одоогийнхор бол патч штэ. Ямар хуу байсан. Одоо угсаа 3-1-1 бол явдаг байсан. Тэснээ 2 тий. нэг нь ч байсан, хоёр нь ч байсан. Хажуу талаасаа дэлгүүртээ юм авдаг байсан. Одоо шиг ингээд бодохоор энэ үедээ Dota 1 дээр ч гэсэн ST аваад болонгуудаа доор нь конка зам мэв тавиал нэг тиймэрхүү нэг компонент байдаг шүү дээ. Тиймэрхүү юмнууд ерөнхийдөө хэрэг хийдэг вэ? Ямар юмнууд тренд болж байна. Тохойд бол team combo бас их байсан шүү дээ. Тэр Aya Tini ч юм уу, Aya Gaira ч юм уу. Тэгээ тэр ST конка Centa. Тиймэрхүү нэг жижиг сажиг санд Лина ч юм уу. Нэг тиймэрхүү маяг байдаг байсан. Тад багаар ер нь тиймэрхүү юм хийдэг байв уу? Хийнэ. Тохойд бас соло их тоглож билдэг гэсэн. Ранка бас өсгөе гэж бодоод. За анх бас бидний тоглодог байхад анх 230 мянган дээр Dota 2 тоглож байсан. Монголын тоонд. Тэр анхны явд бол 12 оны сүүлэл үл гэж бодод. Тэгээ нэг тэр нэг хэмлээ хийдэн сар хагас жил ч юм уус баг. Тэгээ нэг 170 мянга руу боссон. Тэгээ 170 мянган дээр л ер нь бүгд сайжирсан та. Яг өндө 230 170 гингөө тэнгэр газар байгаа юм чинь. Одоо тэнгүү 170-ыг эртээ харьцуулбал бүр тэнгэр газар болж. Тухай 170 мянган дээр бид нар ер нь гадаад тутаа өрсөлдөг. Хэд Dota 2 болсон. Сүүлд арай нэг сүүлд Аз гэж юу гарч ирсэн шүү дээ. Сервер. Тэр үе байгаагүй. Session. Тийм Сиаша гэж байгаагүй. Тэр үе чинь ганцхан Europe West East ч гэж байгаагүй. Europe West тэр China өөр үе чи. Тэгэхэд Europe West дээр тоглолт гэсэн яг тийм ингэн тэр. Тэгээ сүүлд одоо хизээ Сиаша гарч ирсэн бол 14 15 онд л гарсан юм болоо. Тэгэхэд л 130 мянга руу боссон. Сиаша. Тэгээ 130 таа тоглоход бол easy санагддаг гэсэн. Тухайн нэг топ орох чигтэй хүмүүс бол easy л санагддаг гэсэн. Тэгтээ яг сайн л таа тэр. Тэгтээ бодоод байгаа тэд нэр 30 бид нар 130 дээр тоглодог байсан юм болов. Тэгэхээр арай л харьцангуй л маяг. Одоо нэг орчин үед тоглож байгаа хүүхдүүд ингээл ер нь л тоглоомоо одоо бүр арай гайгүй болоод тах шиг байна. Бид манай үе ч юм уу тиймэрхүү тоглохыг яг ирмэлж исэн хүүхдүүд ер нь эцэг их ингээ тоглоомоо бойл надад нөр хооллох юм уу гэж болж исэн тохиолдлууд амар ихтэй байхгүй. Тэнгүүд яг таны үед бүр хэцүү байсан баг та. Ер нь ямар хуу байдаг вэ хүмүүсийн чиг хандлага. Одоо бол харин гоё нээлттэй болчиход байна. Хүмүүс ойлгодог болчиход энэ одоо таахаа бодох нөгөө тэр үед жоохон бахтай тоглолт хүмүүс одоо бүгд эцэг гэж бодлоо. Тийм бах тийм. Тэгэхээр одоо юмыг өөр үнцгээс мэддэг болохоор болохгүй гэж харж байгаа. Тухайн үед бол бидний аав гэж бол дэмжихгүй шүү дээ. 100% үгүй. Тэгэл ногдон байран хүчээ шүү. Нууцтай болохоор Нууцаар яг л тэгж л тоглодог байсан. Тэгэхгүй бол хориглал тэгэл тухайд бол PC л гэж хардаг гэсэн. Хүмүүс донтох чинь гэж. Яг донтох чинь л гэж хэлдэг. Би ч ялгаагүй дээ тэгэл хичээлдээ явж иргээ. Тэгэл оройн номын сан сууж штэ хэлсэн. Ингээд гэр бүл талын ч юм уу бүх юмнаас дандаа хориглож л байсан юм байна. Тийм л нөхцөл байдал. Тэгээд ер нь тэр үед бол ингээд ер нь өдөрт хэдэн цаг явуулах тэгэл бисэндэл Тоо тэгэл бисэндээ амьдрахын шахах. Харин тийм. Тэгэл өдөрт бол бараг яг залуу үед бол 10 цаг л баттай тоглолцдог л байсан. Тэгээд тухайн үед нөгөө нэг интернет ч муу байсан тэгээд бараг YouTube кино мөн үзэх гэсэн ч бараг ховрхон зөвлөж жижиг оруулаад
цэвэр тоглоол, жоохон тасварлал. Тэгэл их цагаал доотал. Одоо ингээд шинэ үедээ бас бодохоор одоо орчин үед бол ингээд тоглогчдын пов мов ч юм уу тэг ингээд энэ үед нь ингэж хөдөлж чинь ч юм уу энэ хүн юун дээр хийж ийн гэдгийг нь амар сайн харах боломжтой болчихлоо л доо. Тэр үед одоо миний санахаар бол яг намайг тоглодог байх үед бол тэмцээн үүсэх боломжгүй. Тикет гэдэг юм хөдөлтөж авдаг. Тэрүүгээрээ үздэг. Одооных шиг ингэж бүр өргөн цар үрээтэй үзэж чадахгүй. Тэгэхэд ингээ яг энэ тэнд нэг бичлэг нь харагдана. YouTube дээр ч юм уу Facebook дээр харагдана. Харагдангуйч яг ингээд нөгөө нэг хувь хүний механик скил биш дандаа нэг 5/5-ын байлдааны нэг жижиг юм орч ирдэг ш. Тэнгүүд тэгээд би одоо ингэ боддог байхгүй. Одоо ингээд хүүхдэд туртай хөгжөөд байна. Миний үед ямар байлаа гэж бодонгууд ерөөсөө хөгжих боломжгүй. Яг ингээд үнэхээр л мухраар ингээд өдөржин шүнжин тоглож сайжирдаг байсан. Эсвэл дангаар сайжирдаг, айгүй сайжирдаг. Тэнгүүд таагийн үед одоо бас л адилхан. Бүр яг ингээд цэвэр лангаар. Тэг ер нь цэвэр лангаар. Тэмцээн Dota нэг үед яг нэг тоглолтын нөгөө мэпийн татаад тэгээ үзэхэд бол бүтнээр нь үздэг байсан. Тэгэхэд бол хүүхний скилийг харуулж харна, харж болдог байсан. Тэгээд Dota 2 үед тэгэхээр бас л тиймэрхүү юм харж болдгоо л юм дөө. Дандаа л хайлайт юм уу, кил хийж байгаа энэ төр. Яг механик хөдөлгөөн яг одооных шиг юм амар тод харддаг байсан. Тэгэл өөртөө тэгэл бодлоор ингэж болгоо юм уу. Эсвэл нөгөө тэр үед нөгөө байнга ранктай үзнэ. Тэгээ ранк дээрээс бас их юм сурна шүү дээ. Бараа хүмүүсийн нөгөө юу гэж яаж ийн. Тэгээд өөрөө эсрэг тоглож иж сурч байгаа юм л да. Тэгэхээр ер нь угаасаа багийн бэлтгэл гэхээс илүү угаасаа ер нь гэхдээ багийн бэлтгэл хийхээр яаж хийх юм те скрим гэж байх. Гадагшаа. Скрим нэг сүүлдээ ер нь гарч ирж байсан. Тухайн үед нэг CD-дүүд скрим бас хийж байсан. Яг бүр топ багтай бол нэг цөөхөн л гэж байсан. Тэгэхээр бас бид нар тэрэн дээрээ жоохон дутагдaltaй л байсан. Тийм баг тийм. Тэр үед бол ер нь гэхдээ скрим гэж ер нь скрим гэдэг нь Монгол хэдэн онд орж ирсэн бэ? Dota санахаар шүү дээ тийм. Dota 1 гэхдээ гадагшаа бас скрим яг уу. Dota 2 ч бас нөгөө 11 оноос эхэлсэн гэхээр скрим эртлээс юм шиг лээ. Бид нар нөгөө сүүл зурсан болохоор сүүлд л орсон баг. Таны одоо жишээлбэл анхны скрим тий. Скрим их мэдрэмж бас аягүй үйгүй шүү дээ. Гадаад багтаа тоглоно гэж хоо гэл. Тэгэнгүүт хэдэн онд байсан бэ тэр? Одоо 13 4 он. Их болоо бас сайн сандгаа. 13 он цааж магадгүй шүү. Бас нэлийн эртлээс юм байна тийм. Тийм. Эсвэл 14 ч явж магадгүй. Аягүй гоё л байсан шүү дээ. Сайн багт. Нэг скрим гэрч шал онтаа юм чи. Ранк тоглосноос яг багаараа. Тэгээ аль ч нэг багаараа бол хийх юм аяч. Нэг тэрнээс нь л их юм сурдаг байсан. За ер нь Dota 2 руу шилжээд ийм болсон юм байна. Ерөнхийдөө бол манай дугаарт орж исэн хүмүүсээс та бол одоо ер нь эхний хайбрид хүн гэхэд барахгүй хоёр тал руу орсон. Тэгэхээр Dota 2 руу орсон түүхүүдээс ер нь одоо дараагийн дугаар дээрээс жишээлбэл ретри ирэх бодолтой байгаа юм. Тэгвэл ретри бас яг таны оронд монголчууд алсан. Тэгээ одоо тухайд нөгөө за би явах байлаа гэж гадагшаа бүүт анхны бүүт рүү явж байхад миний оронд retribution явж ирсэн. Тэгэхээр бас retribution оруулах зүгээр л. Тийм, Dota 2-ын тухай ретри угаасаа ер нь ретри авах гэж байгаа дараа талаанагт. Ретригийн хувьд нэлээ их юм ярьж байгаа. Тэгвэл хоёлаа яг ер нь ингээд энээс хойш Dota 1 дээр тоглож исэн хүмүүс орох нь багасчаад байгаа байхгүй юу? Тэгэхээр Dota 1-ийн тухай жоох яриад хөө. Dota 1-ийн үед ямар гоё багууд байсан. Одоо би одоо шүүт ахын шинээрээс харахаар шүүт ах бол яг ингээд 7 юмыг ярьсан мөртлөө тэр үеийн гоё багуудыг ч юм уу тэр үеийн өмнөх үеийн мундаг тоглогчдыг те хэр ер нь дэлхийдээ ойрхон байсан. Тиймэрхүү зүйлсийг ярьж чаддаг. Та тэрний тухай жоох хаалцаач. За би сандахын нэг топ 4 баг ч юм уу 5 баг ч юм уу ер нь санаж байна. За мэдээж намайг гарч ирж байна. Андерграунд бол номер 1 баг гэх. Шүтэн тэргүүтэй. Ахлагчтай. Тийм баг байсан. Тухайд Арик ихтэй бас нэг онлайны баг гэж авдаг. Арикас сайн байсан. Тэгээд тухайд шүтэнгийг хараад хангаагаал хартна. Бас нөгөө ер нь бол Монголын Dota-гийн хөгжлийг
Нилийн өөр төвшин завьцсан. Тэр бид тухайн дараачийн үеийнхэн бид нар бол их тэр үнээс харж л доот арай өөр үнцгээс харж ирсэн. Тухайн үед бид нэг урсгалаараа Монголын доот ч нэг ийм л байт юм да. Ийм л хүмүүс байт юм байна гэж хардаг гэсэн. Тэгээ тэрнээс хойш юу н хөгжил аюу өөр төвшөнд очижсэн. Дараачийн сайн баг гэвэл тухайн үед бол ер нь бас нэг шүгээн дөрөвдөө болчихсон нэг хитэн багад байсан. Геймер нэ гэж бас байсан. Тэднийх бол кибер сайленсер наац гэж 3. Нөгөө хоёр хүн нь бол бас нэг салхитай л яваад байдаг. Нэг хэсэг санаагч явчихсан. Анзууч явчихсан. Ямар ч ингэ солигд. Бас нэг сайн баг гэвэл Angel гэж бас нөгөө PC. Тэгээд тэдний баг гэж явдаг байсан. Нэг Angel гэж баг байсан. Тэднийд бас олон гишүүнтэй байсан. Үки гэж байсан, К гэж байсан. Санаа, Анзуу, Хойга, Казар. Бас нэг ер нь тэдний аяга олон гишүүнтэй. Тэднийх ер нь бас шоугийн дүр нэр нь бат үлдчихдэг. Хаяа бас төрүүлждэг бас нэг баг байсан. Тэгээ тэрний дараа өөр сайн баг гэвэл баг хасаад бодчихгүй бол ер нь баг Iron юм болоо да. Бид нар тэгээ хараад шүдэнг хараад ер нь эдний баг бол ер нь дийлчихгүй баг юм байна да. Бид нар ч ямар ч Мара жилаа транарах хийнж байлаас олуулаа тэр моос хааш андрын өдөгч бас их боллоо шүү дээ. Хоёр дотроос хоёр баг гарч байна. Тэгээд тэр Цука өөр Diamond гэдэг нэртэй ер нь их олвол байсан. Тэгээд тэдрийг ер нь дарж гарч ирсэн гэх юм уу. Яг дараачихын үе нь бол Iron гэж гарч ирсэн. Тэднийх гэхээр Снүк, Бабо, тэгээ Арука, Сансар Зела гэдэг. Нэг энэ 5 нийлээд ер нь нэлийн хүчтэй гарч ирсэн. Тэднийх ер нь 2 жил гарan 2 жил орчим бол бараг дийлдэг шүү. Тэгээд яг хоо тухайн тэднийх авралаад явж байхад надад нэг санал орж ирсэн. Тухайн үед би ч нөгөө Angel-д ч тоглож үтж байгаа, Gamer-ын дааш тоглож үтж байгаа. Тэгээд өөр таарсан ч үнтэй орж байгаа нөгөө тогтсон баг нэх багаагүй. Тэгээд би ер нь өөр гарч ирэх нэх удаа гэсэн жил болж байсан. Энэ лангийн ертөнц рүү орж ирээд. Тэгээд яг хоо Iron-ын биш Underground-ын ер нь бууж өгч байсан. Болцгоо одоо ер нь бидний юм гэрсэн юм байна. Тэгэхэд шүүтэл болоогүй. Шаранда буцаж яана гээд comeback ингээд тэгээд анх надад санал орж ирээд. Чи манай гишүүнээр орооч. Каригаар орооч. Тэгээ бидрийг чи нөгөө арих хөбөд идэг чи Шэви гэж дутна. Шүтэнг. Нэг аз зохистой Шэви шүү тэгэл. Тэнгүүт нь багш. Юу байна гэл. Тэнгүүт. За Шэви. Гоё юу байна санал байна яа. Манай хот орж байгаа. Тэгээд дүүлээ нийлчих юм бол ер нь ална штэ. Эднийх бол санаа ингээд. Тэгэхээр нь би бас нэг анх нэг лангийн багт орох гэдэг шүү дээ. Тэгээ жоохон баярлаад. За шүвдэн гэлж байгаа юм чинь. Шууд орно штэ гээд. Тэгээ анх тэдний багт ороод. Тэгэхэд анх чинь наваг ороход ааш Мара жилээ тэр дөрөв байсан баг. Тэгээ би ороод 5 дахь орсон баг. Тэгээ мах яг тэр таваараа дийлэг. Яг дандаа нэг шүүгийн 4 3 эсвэл 10 төлөлт чинь. Тэгээд эднийх тачиж чинь. Тэгээд шүүт
Нэг хоёр хожигдуу надтай нийснээс ш тэгээд. За хэдүүлээ болио. Манай баг болцсон юм байна өө гэд. Тэгээ бүгд салгаараа. За гэд. За багш яах юм гээд гэсэн чи. За яа. Чи ойлгоно одоо яг алах гэдэг. Чи нэг өөрөө нэг мэдээ 3 унаас сонгоч. Тэгээ хэдүүлээ шинэ баг байх л. Гэхдээ би оролцохгүй. Ингээд нэг жоохон тэр үедээ буугаад өгцөн. Доотод жоохон сонирхолтой болцсон маягийн. Яг нөгөө нэг юунаас олсон гэдэг жисэн. Нөгөө Вьетнамд очиод хоёрт орсон гэж. Тий. Яг тэрнээс болоод нэг бас жоохон урамгүй болцсон гэжсэн. Тэгээд яг минь нөгөө сонгосон хоёр юм байна. Ханс Мифрэ хоёр байсан. Хуучин багийн. Тэгээ яг дөрүүлээ. Анх би шүүдэн гэтлээ нэг ийм хоёр хүнийг аваад дөрүүлээ болцсон шүү. Нэг хүн одоохондоо олдохгүй байна гэсэн. За тэгээд ямар ч хамаагүй хүн авчихаа тэгээд ланди гээд. Тэгээ нэг тухайн конкурсээр нэг тоглолдог. Нэг хүн байсан. Ганыг дундчил. Тэгээд аяр мөрөө нөгөө World дээр нэг байсан тэд нар. Тэгээ анх бидтэй очиод нөгөө хождгүй хүмүүс очиж байгаа байхгүй. Тэгээд тэрнээс хойш нэг хожоод эхэлсэн. Тэгээд ер нь манай 30-ыг ойлгоцсон. Тэгээ яг зөв хүмүүстэй гэж нийлцэн. Тэгэл тэрнээс хойш нөгөө PC-ний эзэн шүү дээ. Одоо анхны лоф гэж байгуулах тал. Тэгээ тэрнээс хойш Тэгж ер нь лоф аврагсан юм да. Би одоо ингээд бас нэг юм байгаа байхгүй юу? Одоо шүүт ахыг ихний дугаарыг одоо мөндө ахаас хаашаа ихний хүнээр нь оролцсон. Тэгсэн чинь тэгвэл ер нь тэдний үеэс өмнө өөр ямар хүмүүс байсан гэдэг юм мэдв. Аль үеэс нь? Одоо шүүт ахын үеэр одоо жишээл андерграундыг гарч ирэхээс өмнө ч юм уу тий. За хайлтайлт яг ууг нь яг санахгүй л байгаа болохоос ууг нь бас үздэг байсан шүү дээ үед. За close tie гэж баг байсан ямар ч. Бинэм гэдэг нэг баг байсан. Тухайн үед байнга тэмцээнд ордог. Ер нь хитэн байгаад байсан яг нэр нь л орж ирэхгүй. Би одоо жишээл болчиход байгаа шүү. Миний ер нь зорилт нь ингэх гээд байгаа байхгүй яг эхнээс нь эхлүүлж байгаа ч гэсэн яг одоо нөгөө нэг бүр анхны хүмүүсийн зарим нь би угаасаа мэдчихгүй ингээд байна шүү дээ. Тэнгүүт яг Монголыг төлөөлж анхны гадагшаа явсан хүмүүс нь шүүтахын тэр эд юм болов уу гэж бодоод байгаа шүү дээ. Зөв үү? Одоо баг би хийсэн л гэж бодоод байна. Тийм. Яг тийм. Тийм өмнөх үед баг би ч нэг сонсож байгаагүй. Тэгэхээр анхныхын дугаарыг тэр хийдэг хаад. Дээрэс нь өнөөдрийн дугаарт хоёулаа нөгөө нэг бас яг өөр нэг хүн байхгүй болохоор баяжуулах хүн байхгүй жоохон тийм байна. Жоохон бас таач бас нэлээ даруухан талдаа болохоор бас тоглодог хүмүүс дандаа нэг жоохон бас тиймэрхүү болчих шиг боллоо. Ер нь жоохон ярианы хүрээ. Тэгэхээр бас нэг юм байгаа байхгүй юу? Ариука ах ирэхээрээ юуж сарыг гэсэн. Тэгээ Ариука ахыг ирэхэд нь та хоёр цуг орой гэвэл та боломжтой юу? Болно л. Окей. Тий. Тэгвэл Ариука бас хамт нэлээд үе хамт өнгөрөөсөн болохоор бас нөгөө бинийхээ марцсан юмыг санаж иж багт. Тийм бах тий. Одоо бас олон жил болсон юм биш. Тэр ингээ бодохоор 15 авт. Тэгээ одоо Ариука надаас нэг 90 жилийн өмнө тоглож эхэлсэн юм шиг байна. Тэгээ би арай нэг за нэг тэ 8 оноос эхэлсэн гэж бодоход одоо чинь 10 хэдэн жил 17 жил. Тэр ингээд 2015 онд болцсон гэж хэлсэн ч гэсэн би ингээд 17 оноос нэлээ идэвхтэй ландаж эхэлсэн байхгүй бүр. Тэгэхэд та ланддаг байсан тааж. Тухайд нөгөө тоглохоо болсон ч гэсэн нөгөө ландын ихээр нэг гой санагдаад. Тэгээд тухайд очиж ланддаг л байсан. Бас ер нь тэмцээнүүдэд ордог байсан тий. Тэгэл нөгөө найзууд морыгээд тэгээ зав тарс үед нь орчдөг л. Тэгээ яг яс нөгөө тоглохоо болоод удацсан ч гэсэн нэг шүүгийн дөрөв мөртөлчдөг л байсан. Тэ. Бич нэг 19 он хүртэл тэг байснаар нь л мэдээд байгаа. Тэгэхээр 18 19 он ч гэсэн тоглосон л юм байна. Ер нь бол. Тийм тэгэхээр тэгтээ тэр үед баг юу муу тоглохоо болчихсон гэд мах. Зүгээр нэг уулзахаараа шууд тоглолцдог. Тэр нэг жоохон төсөрсөн. Эсвэл ламж байгаа нөгөө төсөрлөө арилгадаг ч юм уу нэг тийм л. За энэ удаагийн дугаар маань ер нь хоёулагийн асуултууч миний хувьд дуусчлаа. Цагч жоохон босчих шиг байна.
Ер нь миний асуугаагүй тэгтээ тэнийг ярихыг хүссэн зүйлс ч юм уу? Та эсвэл өмнөх дугааруудыг үзээд ингээд төгсгөлт нь эсвэл нэг иймэрхүү юм ярмаар байсан даа гэж бодож байгаа юм байна. За одоо ч гэсэн нэг сайн санахгүй л. Ер нь бол нэг тухайн үед байсан нэг хүнтэй хамт орчвол бас нөгөө биенийхээ Харин минь нөхөр ирчих юм болов гэж бодлоо. тийм байна. Тий. Өнөөдөр би ууг нь тантай бүрддэг хүн авчрах гээд хичээгээд барсангүй. Нөгөөсөнтэй би яг таны баг тоглож исэн 6-7 хоногоос асуугаад үнэхээр болоог болохоор. Тэгээ бас нөгөө манаагийн бас анц мэн байхгүй байл. Нөгөө ажлаас ирээгүй байлаа. Арикгүй бас гадаадд байгаа болохоор. Бас нөгөө маань бас байсан мифрийн бас гадаад. Гадаад байгаа. Тэгээ шүүтинг нь орцсон гэхээр ингээд манаагийн ер нь бүгд байхгүй. Тийм болчиход байгаа. Тий. Тэгэхээр би таныг арик ахыг ирэхээр яг тэгтээ яг тэгж жагаад хувийнхаа чатаар нөгөө нэг он сар өдрийн ч юм уу хэлээ. Тэгэхээр цог дахиад нэг харилцъя гэж бодлоо. За ирсэнд баярлалаа. За баярлалаа. Ер нь бас юугаа хаагаад ингээд 4 дахь дугаар байлаа. Тэгээд та хаалтыг нь гоё хийгээд хөө. За ингээд Knife-д бас ийм гоё контент хийж байгаа. Бас баяр үргээ. Тэгээ намайг урьж оруулсанд баярлалаа. За нэг юм. Товчхон өгөөд тодорхой юм. За 4 дахь дугаартайгаа хамтдаа байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд манай мэдээж нэвтрүүлгийн ерөнхий продакшнаар ISO Creatives ажиллаж байна. Та бүхэн ч гэсэн маркетинга найдвартай гарт даатгахыг хүсвэл ISO Creatives-ийг сонгоорой. Дараагийн дугаар хүртэл түр баяртай guys.